Та эзэнгүү хаал дээр амьд үлдэж чадах болов уу? Зэрлэг амьтад хоол хүнс гэр орон эзэнгүү хаал дээр хэрхэн амьд үлдэхийг л мэдчих чадцгаая. За яцхан дүү болон өнөөдрийн бичлэгээр би Grand Deep гэдэг нэг тоглоомын тоглолт мэдээч энэ төрөөс харсан бах нэг арал дээр амьд үлдэх болно. Олон юм ярилгуул шууд бичлэг рүү орцгоё. За. Нүгөөний махчин заасч юм шиг. Нэг чирч болохно болж шин. Зя. Нэг чирч. Зя. Шинэ арал олоход сая аймаг тийм гой гой арал олцгоо тийм болохоор би зүгээр энэ арал дээр шунахгүйгээр амьдрахаар шийдлээ. Хутгтаа бол гэж юм. Хутгтаа болоход надад ганцхан юм хэрэгтэй байна. Тэр нь юу юу юм уяаш юм юм байна. Тийм болохоор би одоо энэ уяаш юм олох хэрэгтэй юм шиг байна.
модгүй болчихлоо шүү дээ. Мод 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 гэсэн үг шүү дээ. Би мод та хийсэн шүү дээ. Замны хаяг. Замны цэцгэлц. Яа, ингэж л ис нийлэл цаг болж байгаа юм. Oh gross. Fire. Энхтэн. Campfire. Хилтэр гэр байж болно. FIP. За, kindly нэг нь өгсөн. За. Хайш тасан. Одоо. Энийг ашиглаад. Оп. Уу, тэнгэ хатасараа уу. За. За, одоо нэг краб. За, одоо нэг. Өнөөдөр маань бичлэгийн төрөө дуусчихын. Тэгээд лайк, subscribe дараараа усуудаг бол. Аа тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай.